Боловсролын багц хувьд анхудаа эрх зүйн томоохон шинжилэл хийгдэж байгаа бөгөөд боловсролын тогтолцоог үндсээр нь өөрчлөх хэд хэдэн чухал заалт багц юм аа. Тухайлбал хот хөдөөгийн боловсролын чанарын ялгааг арилгах, багшийн үнэлгээг шинжлэх, боловсролын салбарын томилгоог улс төрийн оролцоогүй сонгодог болох багшийн нийгмийн харилцааг хангах чиглэлээр тусгагдаад байгаа юм аа. Архангай аймгийн хувьд 67 боловсролын байгууллагт 1300 гаруй багш, сургууль хүмүүжүүлэгч, албан хаагчид ажиллаж байна. Боловсрол гэдэг ирээдүйд цаашлаад Монгол улсын хөгжлийг тодорхой холдог чухал салбар учир багшийн ур чадрыг дээшлүүлж нийгмийн хангамжийг сайжруулах боловсон хүчний дутагдлыг арилгах шаардлага орон нутагт хийгдэх нэн тэргүүний ажил болжээ. Үүнд багш нарын гендерийн ялгаатай байдал, мөн сургуулийн өмнөх боловсрал, хийн физикийн багш, багаангийн багш аймаг хөдөө сумдад байхгүй болжээ. Залуу багш нар хөдөө ажиллаж амьдрахаар ирдэгч цалин хүс нийгмийн баталгаа байхгүй учир дээд тал нь 1-2 жил ажиллаад хотыг зорддог байна. Тиймээс 100 жилийн ан хүрээнд хийж байгаа боловсролын хилцүүлгээс гарсан асуудал хандлыг шат дараатаагаар шийдвэрлэхээр боловсрол шинжлэх ухааны яам тус аймгаас сонгогдсон улс их хурлын гишүүд хамтран ажиллах юм аа. Цогцоор нь хэлэх юм бол эрүүл мэнд, боловсрол, соёл, спортын энэ дөрвөн салбар бол энэ дөрвөн салбарыг улсын хэмжээнд жигд тэгш маш сайн хөгжүүлж иж Монгол хүн болж төлөвшөх эрүүл чийр бий байдлаар боловсролтой энэ өндөр боловсролтой 21-р зууны Монгол иргэний болох энэ засгийн газрын зорилт бийлэх ёстой юм аа. Архангай аймаг болон нийт 7 сумын түүхт 100 жилийн ойгоо өгтөн салбар дундын хилэлцүүлэг өнөөдөр боловсролын салбарын хилэлцүүлгээр үргэлжилж салбартаа үр бүтээлтэй ажилласан цэрэг цагдаа сургууль хүмүүжүүлэгчдийг Архангай аймгийн 100 жилийн ойн медаль, салбарын хүндэт медалаар шагнасан юм аа. Тэгээд өнөртөөс баярлалаа юу нэг нь би одоо зүсвэж өгч юм болон цагдаагийн байгууллагад 2006 оноос хойш ажиллаж байгаа. Тэгээд энэ хугацаанд одоо өөрөө гэсэн төгсдөө өсөд ихэс хөдөлгөөн тохиолдож байгаа юм байна. Тэгээд дэрсэн. Дарангай мэт цагдаа газар таавч юм да. Тэгээд багш хэдэж чинь яг бол хэдэж чинь яг бүгд өөрөө хүмүүстээ сайд дээр хийх цагаар дээр дэлхийн сэтгэл нь өөрчлөв байна. Тиймээс өөрөө хүмүүсээ маш гоё сэтгэлтэй сэтгэл өөр Шамнар нэлийн биш үн 200-аад, 300-аад шамнар би жуулагийн багш байсан юм. Бүхэн сургуульд. Бүхэн сургуульд 10-аад жил багшилсан. Тэгээ шамнар минь сайхан барилж өө. Гайваа нэ самбар антахдах гэж залуучуудын дэлхийн аваар болсон, жуулагаарч болсон сайхан хөгжлөлт ачилж байгаа. Архангай аймгийн боловсролын салбарт гэхэд сүүлийн 6 жилийн хугацаанд 100 тэрбум төгрөгийн барилга бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалтыг хийжээ. Харин энэ онд 22 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт болон багшийн хичээлийн техник хэрэгсэл зэргийг шийдвэрлэх шаардлагатай байгааг онцлсан юм а. Мөн Архангай аймгаас сонгогдсон улс их хурлын гишүүн Баатар Бэлэг Тэмүүлэн нар сүүлийн 3 жил 500 сая төгрөгийн компьютер олгожээ.